засыг хурсан зам аргуу боогдсон учраас одоо замдаа цаг алдах холбоо авч чадахгүй байхаас үүдэд баг насны хүүхдүүд иргэд маань одоо малчид маань эрсдэх нөхцөл байдал бас байсаар байна. 30 гаруй хүн гэдэг чинь бол бас одоо маш олон хүн байна. Тэгэхээр 90% аврах ажиллагаагаа эрчимжүүлээд шаардлагатай болвол дахиж одоо машин техникээ нэмж гарах хэрэгтэй. Ямар нэгэн байдлаар бензин тус хүн хүч машин техник дутагдаж болохгүй гэдгийг маш сайн анхаарах хэрэгтэй. Өшөө одоо самбарт хийх, эргэн хайх ажлынхаа цар хүрээнд хэлэх хүн хүчээ нэмэгдүүлэх тал дээр тав хүмүүс сайн анхаарч ажиллаарай. За түүнээс гадна одоо алба хаагчдынхаа бас одоо аюулгүй байдал, хувц сонор, хоол хүнс, холбоо хэрэгсэл, машин техник, түлш түлээ аюулгүй байдал гэдэг дээр онцгой анхаарал хандуулдаг шүү. Алба хаагчд маань одоо өөрсдөө ажиллагаа эргэн хайх аврах ажиллагаагаа явуулах бүрэн боломж нөөцөө бүрдүүлсэн байж л одоо түргэн шуурхай явна. Одоо эн чинь ингээд үндсэндээ өглөөний 2 цаг, шөнийн 2 цаг болж байна. Дахиад одоо энэ 30 гаруй хүмүүс яаралт олж зохион байгуулах ажлыг одоо эрчимжүүлээ. Хэрвээ цагаагаар гайгүй дээрэс нь одоо энэ салхишуур үзэгдэх орчин хязгаарлагдмал хэмжээнд биш болвол шаардлагатай одоо газруудаар баярхуудаар нисдэг тэргээр одоо эргэн хайх аврах ажиллагаануудаа төвөгчлөн зохион байгуулах ажлыг хийхтэй. Сая бол одоо өнөөдрүүдээс хойш өнөөдрийг хүртэл бол одоо салхишуур гэхдээ үзэгдэх харагдах орчин нөхцөл хязгаарлагдвал байсан учраас одоо ингээд газрын эргэн хайх ажиллагаа нэлээд эрчимтэй явууллаа шүү дээ. Тэгээд одоо гэгээ ороход хэрвээ одоо энэ иргэд маань орсохгүй олдохгүй эрсдэлтэй хэвээр байх юм бол яаралтай энэ агаарын эргэн хайх дамдах ажиллагааг зохион байгуулах ажлуудыг хэрэгтэй. Гэхдээ энэ цагаагаар аюулгүй байдлаа маш сайн хэрэгтэй. Нислэгийн аюулгүй байдал хэвлийг хэрвээ нислэг үйлчлэн тохиол. За тэр хооронд бол аймгийн онцгой гомс шаардлагатай бүх арга хэмжээгээ авах. Мэдээ мэдээлэл бас одоо дөрвөн шуурхаа өгдгөөр өг. За сум багийн хэмжээ нөхцөл байдал ямар байгаа, салхи суурга ямар төвшөнд байгаа юм. Тэгэд одоо ингээд хүүтний ирч Сүхбаатар аймаг жишээ нь 15 градус байсан бол ингээд 10 25 30 градус хүртэл болж өөрчлөх нь вэ шүү дээ, тэ. Тэгэхээр одоо над сургуу болсон эргэн хайж байгаа иргэдийн маань эрсд амнаас эрүүл мэнд улам их эрсдэлт орно. Дээр нь тээврийн үйл ажиллагаа, тээвэрчдийн одоо бас аюулгүй байдлыг анх тал дээр зам аймаг орон нутгийнхаа хэмжээнд энэ зам дэд бүтцийн халтрага булгааг арилгах, за зам орцгарцыг гаргах, машин механизмудаа одоо өшөө ямар нэгэн саатал хэмтэлгүйгээр ажиллуулах дээр та их бүхэн маань одоо анхаарах. Ялангуяа Дорногов аймаг, тэгээд замын ууд Улаанбаатар аймаг орон нутгийн чиглэлийн экспорт импортын бараа бүтээгдэхүүн гацхгүй байх, зам тээврийн осол эндэгдэл гарахгүй байх тал дээр тэмдэг тэмдэглэгээ, эргүүл тойруул зохицуулалтын ажлуудаа маш сайн хийх хэрэгтэй. Өчигдөр бас одоо томоохон аваар осол гарч харамсалтайгаар одоо 2-3 хүн иргэд маань ам насаа алдсан ийм тохиол гарсан тий орон нутгийн замд. Тэр жолооч тээвэрчдэд анхааруулах сэргэжлүүлэх ажиллагаа хий. Хамгийн эрсдэлтэй асуудал одоогээ сая хэд хоног дулаарсан. Түүнээс үүдэд энэ нойтон цас дахиад дээрэс нь нойтон цас нэмж орж ийн. Дорногов, Дундгов аймагуд төр ингээд одоо шөндөө мөсдөх, халтрага булгаа үүсэх, гялаа үүсэх ийм эрсдлүүд байгаа учраас одоо пост болгон дээр автомашинууд тээврийн хэрэгслүүдэд та бүхэн зогсоож урсгалгаа сэрэмжлүүлгүүдээ сав. Хурд хүчээр тааруулж явах, анхаарал сэрэмж болгоомжтой байх тал дээр зам тээврийн салбарынхантайгаа хамтарч зам тээврийн осол эндэгдэл гарахгүй байх тал дээр анхаарах хэрэгтэй. За эрүүл мэндийн тусламж үйлчилгээгээ аймаг эрүүл мэндийн сумын эрүүл мэндийн төвтэйгээ хамтарч одоо өсөөсөө анхаарч ажиллах хэрэгтэй. Өмнө ч гэсэн бид одоо улсын онцгой комисс дээрэс нь гамшиг эрслэх буруу хүндсний хорооны шийдвэр шатар сайдын зүгээс одоо
байн галгын даалгавар өгч гүйцэтгэлийг хангуулах тал дээр онцгой анхаарал хандуулахыг нь одоо улсын онцгой байгууллагын шуурх ажилтнууд дээр аймаг орон нутгийн дээр өгч байгаа. За энэ хажуугаар одоо энэ гурван үсгээр үгээр нөгөө байршил тогтоох сүлжээтэй сүлжээгүй байсан ч гэсэн одоо байршил тодорхойлдог энэ системийг аймаг орон нутгад эрчимтэй нэмэгдүүлэх иргэд малчиттай энэ гар утас аппликейшны хэрэглээг зааж сургах ийм ажлуудыг аймаг орон нутгийн удирдлагууд бүгдээрээ хийнэ. За энэс гадна одоо ингээд энэ зүдийн эрсдэл гамшигт үзэгдлүү цаашаа улам нэмэгдэх эрсдэл байна. Тэгэхээр малчит иргэд аймаг орон нутгийн удирдлагууд нэг зүйлийг онцгой анхааруулж бэлтгэлийг хангуулах хэрэгтэй. Ямар нэгэн байдлаар гэр орноосоо гарах, за одоо мал хот руугаа орох, очих, за отор нүүдлэр явах, мал сүргээ бэлчээхтэй байнгыг авч явдаг одоо энэ аюулгүй байдал эрсдлийн үеийн цүнх савтаага болоо гэдэг. Энэ онцгой байдлын ерөнхий газраас бас тэр цүнхэн дотор юу байх, одоо гарч идэв, тэгээд одоо өшөө амь нас эрүүл мэндэ эхний шатанд аврах, хамгаалах, анхны шатны тусламж үйлчилгээг өөртөө үзүүлэх, анхны шатны одоо эрсдэл шуурх хөдөлтөө сэргийлэх энэ арга хэмжээнүүдийг авах, тэр зааврын дагуу бүрдүүлэх одоо айл бүхэн, малчин өрх бүхэн тэр эрсдлээс хамгаалах жижиг сав богц цүнхтэй байгаа, тэгээд хэрийгэ заавал авч явдаг байх юм зохион байгуулалтанд оруулах хэрэгтэй. Ийм тариатайгаа. За энийг эндээс одоо эрсдлээ юу урсан зэргийлэх газраас бас зохион байгуулж тав хүн заавар өгсөн байгаа. Тэгээд онцгой гэмсээ өгж байгаа заавар зөвлөгөө тав хүн маань орон нутгийн хил мэдээллийн хэрэгсэл, за мөн одоо малчид иргэдтэй маш сайн үргэн шүүд автамчтайгаа дахиад өгж байгаа. Энэ бол мессежээр бид зэрэмжлүүлээ өгч байгаа утасны тий. Телевизээр өгч байна. Арай орон нутгийн арай дугаар өгч байна. Багс хамаараа дамжуулаад өгч байна. Тэгээ яалтчгүй одоо малчид маань өөрсдөө бас мал сүргээ эсвэл байлгахын тулд ингээд гайгүй гэж бодоод мэдээлэл өгсөөр байтал одоо ингээд гарч байгааг одоо буруутгах бас арга байхгүй.